Дээ сайн байцгаана уу? Чи я дахиад та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд энэ удаагийн видео маань болохоор за өөрийн стратегийг одоо хэрхэн зохиох вэ? Тийм ээ. За мөн өөрт тохирох арилжааны арга барилыг хэрхэн өөртөө бий боловсруулах вэ гэдэг талаар товчхон ерөнхийдөө тайлбар яриа хий гэж бодлоо. За, Binance дээр ер нь юуны өмнө трейдер болж байгаа одоо арилжаа хийж сурж байгаа хүмүүс маань бол эхний хэлжинд бол 3 төрлийн түгээмэл хэрэглэгддэг арилжааны хэлбэр байгаа. За, энэ хэлбэрүүдэд нь юу юу орж ирэх вэ? Scalp. За, scalp. Scalping. За мөн day trade. За мөн swing. Swing. За ингээд нэг 3 төрлийн түгээмэл хэрэглэгддэг арилжааны хэлбэр байгаа. За тэгэхээр эндээс эхний хэлжинд болохоор scalping гэдэг нь одоо ямар төрлийн арилжаа хэлээд байна вэ гэхээр scalp нь богино хугацаанд богино хугацааны арилжаа хэлнэ. За мөн энэ нь за нэг хамгийн ихдээ 5 минутаас 30 минутын хоорондох арилжааг бол хэлдэг. Тэгэхээр цагаа за хэдүүлээ энэ дээрээс more гэдэг дээрээ дараад за тэгээд энэ 30 минут гэдэг дээр нь тохируулчихъя. За тэгэн гут 30 минут дээр ерөнхийдөө чарт харна гэсэн үг. Ерөнхийдөө том цаг чинь бол scalp trading том цаг нь бол мэдээж бүх цаг дээр харж байгаа. Гэхдээ богино хугацааны арилжаа удаан хүлээлгэхгүй за ерөнхийдөө бол богинохон хугацаанд ашиг хийгээд гарахыг бол scalp trade гэж. За тэгэхээр ханшийг бол харж байна. За өнөөдөр 30 минутын за хугацаанд бол ханш маань ерөнхийдөө эндээс эхний 30 минутын candlestick ногоон, дараагийнх нь ногоон, за магадгүй дараагийнх нь дахиад ногоон гэд. За энэ өргөлийг буюу шалгана гэж үзээд гэх юм бол за 41800 хүртэл явна. Явчих юм байна. Энэ хоёрын хооронд нэг $300 хэлбэлцэлтэй байна гэж үзээд за тэгээд дахиад жижигрүүлж харна цагийн. За 15 минутаар харна. За мөн 5 минутаар бас хардаг баг. За тэгэхээр 5 минутаар харангуут ерөнхийдөө иймэрхүү дүр зураг ажиглагдан 5 минут дээр. За тэгэнгүүт trend line-а татаад за тэгээд энэхүү доовын хоолоор за higher high, higher low, lower high, тэгээд lower low. За тэгээд эндээсээ буцаад lower high хийж байна. За тэгэнгүүт энчээ дээшээгээ энэ 5 минутаар гарч байгаа учраас ингээд за ингээд trend line-ийг ерөөхд нь сэтлээ гараад ирсэн гэж үзээд зөв жишээ болгож ярьж байгаа шүү, тийм ээ. За тэгээд scalp trading ерөнхий арга барилын л гарч байна. За тэгэхээр эндээс энэ хүү trend line-аа сэтлэд гараад ирсэн учраас энэ дээр буцаж ирж энд шалгаад ерөөхдөө доош нь шалгана. За тэгээд дээшээгээ энэ хүртэл ерөөхдөө болвол таны take profit чинь энд гэж өмнөх lower high-ыг болвол шалгана гэж үзээд за take profit-ийг тавьдаг байгаа. За тэгэхээр магадгүй таны buy хийх цэг чинь за эндээс буцаж retest хийгээд энд ирэх үед нь та арилжаанд орно гэж үзэх юм бол эндээс 41400 дээр таны захиалга өгөх нэ. За ажгар. За эндээс биткойн дээр тийм ээ. За биткойн дээр. За ажгараа байж байгаа. Чи ягаад халах вэ? Фьючерсл ортох юм. Би спот шүү дээ. Bitcoin, BTC, BTC, favorite, BTC, зингээд. За ерөнхийдөө болвол энэ
Америк биткойн гэд BTC USDT. За биткойн дээр. Тэгэхээр scalp trade маань за тэгэд юуны түрүүнд арилж байгаа хийх юм техник шинжилгээгээ хийнэ. За тэгэд ерөнхийдөө trend line-аас сэтгэл гараад ирсэн учраас одоо энэ чинээс буцаж энийг шалгана. Trend line амургууд эсвэл дээшгээ буцаад pull back up хийж байгаа. За тэгмүү таны take profit чинь энэ дээр байна гэсэн үг. За тэгээд энэ дээр take profit эсвэл бол та тавьж болно. Эсвэл магадгүй энэ date range дотор ингээд ороод ирлээ гэж бодоход, за магадгүй та entry price же entry-га энчээ хийсэн гэж бодоход, за ингээд дээшээ гараад ирэн тодорхой хэмжээнд ашиг хүртсэн, магадгүй дахиад энэ take profit дэшин дахиад сэтлэнэ гэж үзэх юм бол та энийхээ энэ дотлол энэ euro-ыг lower low-ыг low дээр stop loss-оо шахаж өгнө гэсэн үг, зарна гэсэн үг, та зараад. За эндээс доошо ханьшээ, энэ дээр ирэх юм бол би шууд зараад гарнаа sell хийгээд гээд. За тэгэнгүүт ерөөхдөө болвол таны зарах цэг чинь болвол за 41652 дээр биткойныг ирэхэд би буцаа зараад гарах юм байна гэж ингэж тооцсон. За таны уг нь өшөө цаашаа үндсэн авах үнийн дүн чинь бол 41800 дээр зарж гарах ёстой. А хэрвээ энийгээ дэше сэтлээд явчих юм бол та дахиад цаашаа хайрыг сонгоно гэсэн үг. За ингэж хийто энэ дэрлээ энд шалглаа доошо сэтлэхгүй байх юм бол та хүлээн гэсэн үг. Тэгээ энэ дэшигээ ингээ яваад энэ дээр ирэхэд нь та зарна гэсэн үг. Зарж гарна. За тэр үед дахиад яах ёстой вэ гэхээр магадгүй энд мөрөгчөөд буцаад хүчтэй доошо уналт ирнэ гэж үзэх юм бол та энэ дээр зарах үнийн дүнгээ мөн өмнө нь захиалга зарах захиалга энэ дээр тавина гэсэн 42100 дээр ч юм уу тийм ээ. За scalp trade-ийг ингээд 30 минут 5 минутаас ерөнхийдөө 30 минутын хооронд хийгээд тэгээд тэр үдрийн арилжаа таны юу ерөнхийдөө арилжаа чинь ингээд дуусчих. За өдөртөө тодорхой хэмжээний ашиг хийгээ гарна гэсэн. Мэдээж trading view дээрээ та юугаа хийнэ. Техник шинжилгээ хийнэ мэдээж энэ ганцхан юугаар бол Binance-ийн зөвхөн энэ чарт хөдөлгөөнийг хараад хийнэ гэж байхгүй. За тийм учраас ерөнхийдөө бол зах зээлийн хөдөлгөөн болон нийтдээ энэ хүү явж байгаа trend line-ийг ер нь одоо хэрхэн шинжиж цааш нь арилж байгаа хийх вэ гэд ингээд бодно. За тэгмүүд 30 минут дээр за том цагаар ингээд харангууд чинь ерөнхийдөө бол ерөнхийдөө зах зээлийн хөдөлгөөнийг танд ерөөд нь буун за ингээ 52000-аас ерөөдөө ингэж ирсэн trend line байгаа. За энэ түнэл дотор ерөөдөө явж исэн бодовч энийг сэтлээд гарсан. За тэгээд гараад дахиж энийг сэтлээд ингээ доошо өргөлжилсэн уналтууд ирж байгаа боловч за энэ дээр bounce back up их бол магадлал бол өндөр. За тэгээд ингээ явах магадлалтай байж бас болох юм гэдэг ийм таамгийг бол бас төвшүүлж болж байна. За тэгэнгүүт өшөө дахиад томруулад daily time prime view нэг өдрийн чартаа харахаар ерөнхийдөө зах зээлийн хөдөлгөөн маань за ингэж ирсэн. За тэгээд эндээс унаад буцаж энэ дээр ирээд ингээд ерөнхийдөө уналт үргэлжлүүлж байгаа. Үнсэн хിവэрээ байгаа боловч за доотлийн томоохон support resistance буюу эсэргүүцлийн бүс байгаа зон. За эсэргүүцлийнхэн бүс нь бүсийг бол тийм ч сайн хүчтэй болвол мөрөгч сэтлээгүй. За энэ дээр нэлээд хүчтэй буцаж full backup хийгээд байгаа учраас нэг тийм доошогоо хүчтэй уналт бол ирэхгүй байх. За магадгүй доошоо сэтлээд 30,000 руу явах юм бол энэ бол нэлээд урт хугацааны үргэлжилсэн уналт бол ирэх байх. Магадгүй богино хэмжээний crypto winter өвөл за баагаа ер нь бол ирж гин гэж үзнэ гэж би бол дотроо бодож байгаа. За тэгэнгүүт ерөөхдөө зах зээлийн маань ханьч 41,535 тай байна. За тэгэнгүүт өмнөх энэ хүү оргил дээр спорт байна. За энд бас нэг дэмжлэгийн бүс байна, спорт. За мөн
өмнөх бас энэ дээр бас байна. Тэгэхээр хэрвээ яг энэ спортыг доошоо сэтлэх юм бол доор нь энэ хүү бас нэг спорт зон буюу 30 мянга байж байгаа. За 30 мянгаыг доош нь сэтлээд доошоо бухан бол за тэгээд нилээн урт хугацааны уналт ирнэ гэж үзнэ. Тэгэхээр тийм зүйл болохгүй хаа гэсэн юм. Ерөнхийдөө найдвар, найдлах тавьцсан байгаа гэсэн үг. За тэгэд тийм дараагийнх нь болохоор юу вэ гэхээр day trade буюу өдрийн арилжаа. За өдрийн арилжаанд болохоор 24 цагаар буюу за өглөө та 8-аас 1 орой 8 цагийн хооронд үргэлжилсэн 12 цагийн арилжааг хийж болно. Эсвэл дахиад үргэлжлүүлэн дараагийн шөнийн 12 цаг хүртэлх арилжаа. Ер нь бол бүхэл өдөржингөө арилжаагаа барьсан, за ажилласан, за тиймэрхүү хөдөлгөөнүүдийг хийнэ гэсэн. Тэгэхээр за ихэнхдээ бол 15 минут дээрээс за 4 цаг за тэгээд нэг энэхүү цагийн бүслөрүүдийг хамтдхан ерөнхийдөө чартыг бүгд нь ажиглан за арилжаагаа хийнэ гэсэн үг ээ. Тэгэхээр 15 минут дээр богино минут дээр бол ерөнхийдөө бол за ханшийн хөдөлгөөнийг яах вэ гэхээр за ингэж орж ирсэн, ингэж орж ирсэн, за эндээс орж ирээд за энэ дээр ретест хийж байгаа юм байна. За эндээс ингээд буцаад өсөх бас магадлал өндөр байна гэж үзэх юм бол та long position нээж болж гин. Худалдаж авч болж гин. За эсвэл эндээс хэрвээ худалдаж хямдхан болсон учраас худалдаж авж байгаа. За тэгээд буцаагаад энэ дээр өсөх үед нь зараад гарч ус болж гин аа гэсэн үг. Тэгэхээр эндээс тодорхой хугацаанд бас нэг ашиг хийгээд гарах юм боломжууд нэгдэж. Тэгээд энийг дандаа том цаг дээр харна гэсэн үг. За 15 минутаас 1 цагийн хооронд ерөнхийдөө харж байгаа. За тэгээд энэхүү нэг өдрийн за ашигтайч байшиггүйч байта ерөнхийдөө тодорхой хугацаанд арилж байгаа хийгээд гарч байгаа бол за тэгээд тэрийг нь day trade гэж нэрлэдэг байгаа. За swing бол урт хугацаанд за магадгүй 7 хоног за 2-3 өдөр эсвэл 2-3 сар бүтэн жил ч юм уу үргэлжилж болдог. За тэгэхээр үнэхээр энэ за одоо биткойн маань ерөнхийдөө бол шалан дээр ирсэн байна гэж үзээд та одоо худалдаа авалт хийлээ гэж үзэх юм бол ямар нэгэн биткойн зөвхөн жишээ болгож ярьж байгаа тийм. За ямар нэгэн койныг худалдаж авлаа. За энэ маань та өөрийн техник шинжилгээ болон за фундаментал буюу сөр шинжилгээгээ хийцэн цаашаа энэ бол нэлийн явах боломжтой юм төсөл юм а гэж ингэж үзэх юм бол ерөнхийдөө бол эхний ээлжинд хийх зүйлч урт хугацаанд хөрөнгө оруулалт хийж тэрийг харна гэсэн үг. Тэгэхээр та магадгүй за жишээ болгоод биткойн дээр ярьж байгаа учраас за энэ маань ерөнхийдөө энэ хавь спорт хэсэг маань бол ерөнхийдөө бол цаашаа унах одоо ямар ч нөхцөлгүй байна. За эндээс би худалдаа авалт хийгээд цаашаа ер нь бол нэг 73 мянга дээр зарж гарахад би тодорхой хугацааны ашиг хийгээд гарч болох боломжтой гэж үзэж итгэж байвал худалдаа авалт бас хийж болно. За тэгээд тэрийг урт хугацаанд барьж байвал энэ swing trade болоод явчнаа гэж ойлгож болох нэ. За тэгээд арилжаанд за хувийн стратегийг хэрхэн зохион байгуулах вэ? Өөрөө одоо өөртөө стратеги хэрхэн зохиох вэ гэдэг дээр ерөнхийдөө тайлбар хүргэе. За магадгүй та ямар нэгэн coin аваад жишээ болгож ярьж байгаа биткойн дээр ярьч тийм ээ. За биткойныг би жишээлбэл та бүхэн худалдаж авлаа авах гээд авъя гэж бодъё. За хэрвээ за танд нэг зүгээр үндсэн нийт хөрөнгө чинь хөрөнгөө та 4% аж худалдаж авч болно. За үнэхээр юм. За яагаад би тэгж хэлж байна вэ гэхээр одоо жишээлбэл энд нэг ерөнхийдөө бол 40 мянган долларын ханштай байж байна тийм биткойн маань. За энд 40 мянга дээр би нэг худалдаа авалт хийнэ гэж үзээд тийм ээ эхний худалдаа авалтаа за 100 доллар байх тийм үү 25 доллараар энэ дээрээс би 40 мянга дээрээс худалдаа авалт хийнэ. Хэрвээ унвал тийм үү доошогоо унах юм бол та магадгүй тань дараагийн худалдаа авалт маань энэ за 37 мянга магадгүй. Тэ
37276 дээр. За энэ чи энэ дээр би нэг дараагийн 25 доллараар худалдаж авна. За тэрний дараагаар дахиад доош унах юм бол би дахиад 30,000 дээр магадгүй тий. 30,000 дээр эсвэл 30,000 дээр 25 доллараар худалдаж авах юм боломж бүрдэж байна гэж ингэж. За тэгээд үлдсэн 25 доллар нь бол та барайд байж болно эсвэл худалт авсан ч болно эсвэл яач. За миний хувьд бол хэрэг зэ 100 доллартай байлаа гэж утгад хэрвээ маркет доошогоо энэ унаа гэж хэрвээ бодож байгаа бол би 40,000 дээр ихний оролтоо хийгээд за дараагийнх маань бол дахиад доош унах юм бол 37 дээр. За магадгүй тэрний дараагийнх дээр 30,000 дээр гэсэн юм гурван захиалга өгөөд орхино. За хэрвээ энэ хүү захиалгууд маань за бэлгүй энэ биткойн маань ерөнхийдөө ингээд дээшгээ өслөө гэж бодоход за миний стратеги ямар байх вэ гэхээр заавал өссөн болвол эргээд шалыг бол шалгадаг. Тэгэхээр ретест гэж нэрлэдэг байгаа тийм эрийг нь. За тэр эргээд шалгах үед нь харин за би дахиад 25 юм уу 50 доллараар хэрэгэн 100 доллартай байгаа шүү дээ жишээгээр. А тэрүүгээрээ худалдаа авалт хийнэ гэсэн үг. Тэгэхээр одоогийн нөхцөл байдал дээр бол эн чинь ерөнхийдөө all time high 69,000 байгаа. Доошоогоо 30,000 байгаа. Яг 40,000 болвол ерөнхийдөө бол энэ хоёрын хоорондох зай дунд нь бол би яг нэг 50% та байна гэж үзэж байна. Тэгэхээр ихний худалдаа авалт одоо хийхэд бол надад за дараагийнх дээр нь би унахаар нь дахиад авна. За тэгээд таны худалдаа авалт хийж байгаа авалт чинь ерөнхийдөө бол та урт хугацаанд ерөнхийдөө харах хэрэгтэй. Ямар ч та хилч дөнгөж арилжаа хийж сурж байгаа хүнд бол scalp trade буюу одоо day trading трийг бол одоохондоо хийж чадахгүй байгаа учраас урт хугацаанд тогтвортой үнийн бариад тэгээд хангалттай ханш одоо ерөөдөө би хангалттай ашигла хийчлээ тэгээд ерөөдөө одоо гарья гэж үзэхийн болвол үдсэн тэр үнийн дүн дээрээ бол зараад гарч чаддаг байх хэрэгтэй. Мөн цааш шунах хэрэггүй. За тэр нь бол мэдээж арилжааны сэтгэл зүгээ тусдаа бас өөр зүйл болоо явчин. Тэгэхээр нэгдүгürt юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр өөрөө өөртөө үнэнч байдал за стратеги ингээд өөрөө өөртөө зохион байгуулна. Өөрөө төлөвлөгөөгөө зохион. За тэгээд ерөнхийдөө техник шинжилгээгээ хийн давхар хамгийн түрүүнд одоо танд нэгдүгürt яах ёстой вэ гэхээр эхний ээлжинд сүр шинжилгээгээ хий. За сүр шинжилгээг хийх хэрэгтэй. Тэгэхээр сүр шинжилгээг энд тэндээс мэдээ мэдээллүүдийг олж унших хэрэгтэй. За бусдын хийсэн техник шинжилгээ. Тэгтээ тэдэнд ерөөсөө итгэж болохгүй. Ямар ч мянга мундаг сайхан техник одоо юу гэдгийг техник шинжилгээ хийдэг тийм мундаг хүн байлаа ч гэсэн тэр хүний шинжилгээ бол 100% баттай биш. Ерөөсөө эцсийн шийдвэр бол зөвхөн таних байх ёстой гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэгэр зөвхөн за мэдээ мэдээллүүдийг цуглуулах ёстой байх нэ. Нэгдүгürt. За криптогийн талаарх тийм ээ. За биткойны талаар за тэгэл ер нь дэлхийн ертөнцийн таан юу болж өнгөрөв. За тэрний өнөөдөр жишээлбэл яг өнөөдөр ямар нэг арилжаа хийх гэж байгаа бол эхний хэлжинд мэдээ мэдээллээ. Мэдээллийг цуглуулж дата цуглуулах хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Мэдээлэл дата. Дата. За тэгээ хоёр дахь нь яах ёстой вэ гэхээр трейдинг вив дээр чарт харна гэсэн үг. Одоо энэ их ерөнхий зах зээлийн хөдөлгөөн ихэр явж байгааг харна гэсэн үг. За тэгэд зах зээлийн хөдөлгөөнөө трейдинг вив дээрээ зураад техник шинжилгээ за тренд лайна зураад ингээд тэр бүгдийн дараа таны шийдвэр гаргах учраас яг тэгэхээр за тухайн үед чинь яах ёстой вэ гэхээр танд нэг юм толгой ч юм уу юм байна. Нэгдүгürt суур шинжилгээ тэгээ техник шинжилгээ хоёр дээр чинь ерөнхийдөө танд нэг юм зах зээлийн хөдлөв хаашаа явж байгаа вэ гэдэг ийм ерөнхий таамаг бууж ирнэ. За тэрэн дээр та ерөнхийдөө өөрийнхөө дүнэлтийг гаргаад за хэрвээ унж байгаа бол энэ ийм муу бидэ гарчээ. Тэгэхээр ер нь маркет жоох өшөө жоох унхаар байна да. За мөн техник шинжилгээгээр хараад утсан чинь ер нь ч жоох унхаар энэ шинжтэй.
За мөн тэр нөхцөл байдлыг өөртөө тохируулна. За ерөнхийдөө хурдлуулсан дата байс болон за тэгээд техник шинжилгээгээр мөн энэ хоёр дээр чинь нэг таны шийдвэр гаргалтанд чинь нөлөөлөх үүс юм хоёр хүчин зүйл бий болж эхэлнэ гэсэн. За тэгээд 3 дугаарт нь яах вэ гэхээр за хэрвээ та арилжаанд орох гэвэл өөрийн 3-р стратеги боловсруулна гэсэн үг. Стратеги. За тэгээд стратеги чинь яах вэ гэхээр түрүүний миний хэлдэг. За одоо биткойныг би худалдаж авах гэж байна тийм. За биткойноо ингээд худалдаж авах гээд ингээд цахиалга өгөх гэж байгаа байтал гээд ингээд үзье л та. За тэгэнгүүт жишээлбэл ханш ерөнхийдөө трейдинг вив дээр за хартсан за би энэ дахиад 40 мянга дээр ерөнхийдөө би ихний худалдаа авалта хийнэ гээд за 40 мянга дээр ерөнхийдөө за зүгээр жишээ шүү дээ тийм ээ. За 25 доллараар би одоо ихний худалдаа авалта хийнэ гэсэн ийм захиалгыг өгсөн байгаа. За тэгээд захиалга дараагийнх нь захиалга чинь болохоор таньдих яах вэ гэхээр миний нөгөө түрүүний хэлдэг за магадгүй дахиад унах гэж үтсэх юм бол би 37 мянга дээр бас авнаа. За дараа нь 3-рх нь 30 мянга дээр. За үүнээс цаашаа болвол ерөнхийдөө бол нэгэнт худалдаа тавцсан учраас буцаад өсөх нь хүлээн гэсэн үг ээ. Тэгээд та энэхүү 3 доош унах хулгонд нь авсан худалдаж авсан худалдаа авалт чинь эргээд за ханш 50 мянган доллар дээр биткойн маань 50 мянган доллар дээр ирэхэд бол та бол нэлээн хөөрхөн ашигтай болоод ирнэ. За энэ үед бол та бүгдийн нийлүүлээд 50 мянга дээр зарна гэсэн энэ цахиалгыг сэл цахиалгаа өгөөд урьдчлаад ингээ өргөчнө гэсэн үг. За тэгээд энэ хугацаанд дараа нь дөрөвтөнд яах вэ гэхээр танд юу тохиолддог вэ гэхээр төвчээр тэгээд сэтгэл зүй тийм ээ. За төвчээр сэтгэл зүй тэгээд риск менежмент. За ингээд энэ 3 зүйлч орж ирнэ. Тэгэхээр риск менежмент энэ чинь харилцан адил бүдэрэг. За тэгэхээр нэгэнт одоо худалдаа давцсан учраас та төвчээртэй хүлээн. Таны захиалга ч гэсэн бас мөн бэлтгэл нь хүлээх хэрэгтэй гэсэн үг. За 37 мянга нэгэ 40 мянга дээр ирсэн чинь автсан. За тэгвэл дахиад зах зээлийнхаа хөдөлгөөнийг дахиад нэгтлэн мэдээж захиалга болгон чинь харилцан адилгүй байгаа. За эхний ордер буюу захиалга чинь зах зээлийн хөдөлгөөнөөс үл хамааран энэ 37 мянга руу ирэхгүй шууд 39 мянга ирээд буцаад 45 мянга хүртэл явлаа. Ханш тийм ээ. За тэр үед би яах вэ гэдэг өөрийнхөө стратеги нөхцөл байдал тулгуурлан өөрөө стратеги төлөвлөгөөгөө байнга боловсруулж байна гэсэн үг. Зөвхөн нэг төлөвлөгөө болон юм дээр баригдахгүй гэсэн үг. Яагаад гэвэл зах зээлийн хөдөлгөөн болон дэлхийн дээр болж өнгөрч байгаа үйл явдлуудыг бид нар урьдчилан таамаглан мэдэх боломжгүй учраас ямар ч нөхцөл байдалд бэлэн байх хэрэгтэй. Энэ нь риск менежмент руу орчиж байгаа. За тэгэд энэ хүү риск менежмент буюу за тэгэд дараагийнхаа биш видеон дээр болохоор юугаа ярих вэ гэхээр юугаа сэтгэл зүй арилжааны сэтгэл зүй тийм ээ. За арилжааны сэтгэл зүйг дараагийнхаа видеон дээр оруулж үгээр. За тэгэд мөн дараа нь юу вэ гэхээр төлөвлөгөө банк танд АБВ гэсэн төлөвлөгөө үргэлж боловсруулах тийм тулгуурчин бол банкны ажиллаад байж гэнэ гэсэн үг. Тэгэхээр ер нь бол банкын төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Тэгээд дараа нь мөн бэлэн байдал. А ямар нэгэн зүйлд бас болцшгүй нөхцөл байдалд бас өөрийгөө сэтгэл зүгээ бэлэн байх хэрэгтэй. Тэ мэ? За ингээд ерөнхийдөө болоолаа арилжааг хийн гэсэн үг. Тэгэхээр өчнөө олон юм давхар сурна. За ганцхан энэ бол би зөвхөн дандаа миний видеонууд ерөнхийдөө болоолаа юу юу шаарддаг, юу юу хэрэгтэй болдог талаар ерөнхийдөө ярьдаг учраас цааш нь бол хувь хүнд нь өөрөө энэ талын чиглэлээр гүнзгийрүүлж сурах, судлах
За тэрийг нь бол өөрт нь үлдээгээд ингээ би ерөнхийдөө яриа явчихж байгаа шүү. Тэгэхэр магадгүй одоо зөндөө олон мэддэг чаддаг тэр сургалт мургалтанд нь суудаг барьдаг хүмүүс байгаа бол тэг тэнднээ суугаад шүү цаашаа гүнзгэрүүлээд явж бас болно. За тэгээд дараагийнхан видеон дээр уулзъя. Тэгээд дараагийнхан видеон дээр би юу ярих вэ гэхээр ерөнхийдөө сая ярьсан тэр риск менежмент төлөвлөгөө. За тэгээд сэтгэл зүй тэгээд гих мэдчлэн видео болгон дээр тус тусад нь товчхон товчхон тайлбар хийгээд явчихъя гэсэн. Тэгээд ерөнхийдөө бол хувийн арилжааны арга барилаа өчүүхэн хэсгээсээ тав хүнтэй хуваалцаж байгаа гэдгийг ойлгоорой. Тэгээд арилжаанд нь бас мөн амжилт хүсье. Тэгээд тодорхой бас ерөнхий ойлголт өгсөн болвол ойлголт өгсөн болов уу гэж одоо найдаж байна. За тэгээд нөгөөл нөгөөлөг болсон хэлдгээрээ. За тэгээд subscribe, тэгээд like. За тэгээд Binance account нэх нэгэг болууллаа. Эсвэл бол найз төгтдөг ч юм уу хин нэгэнтэй. За тэгээд энэ хүл линкээр маань орж за бүртгэлээ үүсгэрээ. За мөн манай Telegram group маань хэлсэж орохыг хүсчих юм би description хэсэг дээр мөн бас юуг нь оруулчихье. А линк ин оруулчихъя. За тэгээд орж ирсэн хүмүүс маань тэгээд аюугаа хамтдаа зүгээр хамаагүй санаа үзэл бодлоо хамаагүй чөлөөтэй бичээд ингээд явж болно шүү. За тэгээд манай Telegram group-т нэлээд удаан байгаа нилээдгүй туршлагатай арилжааны бас хүмүүс нилээ олон байгаа. Тэгээд мундаг мундаг залуучууд бас арилжаа хийдэг хүмүүс бас нилээд байгаа. Тэгээд бид бүхэн бас тэгээд улам илүү олоолаа болоод за тэгээд зах зээлийн хөтөлбөрийг хамтдаа сураад тэгээд илүү амжилт гаргахыг гаргацгаая гэж одоо уриалмаар байна. За тэгээд орж ирсэн хүмүүс маань энэ пимпостыг бас орж сонирхоорой. Тэгээд энэ хүү пимпост дээр маань юу байгаа за ингээд voice chat хийдэг. Тэгээд би хаяа сардаа нэг ч юм уу за 2 сард нэг зах зээлийн хөтөлбөр болон нөхцөл байдал за тэгээд арилжааны арга барил туршлагаас хуваалцсан шууд ерөнхийдөө members тэгээд хоорондоо ярилцаад ингээд үзэл бодлоо зах зээлийн нөхцөл байдлыг хамтдаа ярилцаад ингээд voice chat хийдэг ба тэгээд энийг рекордер хийгээд хадгалаад авчдаг. За шинээр орж ирсэн хүмүүст бас сонсоход бас амар гэж бодоод. За тэгэд баярлаа. Тэгэд мөн донешн хийж буюу урамшууллахыг хүсвэл тэгэд би бас нэг дансны дугаар үлдээчихье. Тэгэд зүгээр заавал алдахгүй л дээ зүгээр. Тэгэд урамшуулад шууд цаашаа илүү хийх мэдхийг хүсвэл би бас илүү чанартай улам видеонуудаа улам чанартай болгохын тулд бас мэдээж надад бас нэг урам зориг өгөх зүйл хэрэгтэй болов уу гэж утгасан үднээс иймэрхүү донешны юу хийж байгаа. Тэгээд за магадгүй тэгээд донешн илгээсэн хүмүүс маань одоо жишээлбэл Telegram group-т маань орж ирээд за тэгээд миний мотгоо энэ дээр бичсэн байгаа энэ хүний толгоо шиг одоо энэ дээр дараад за тэгээд энэ дээр хувь чаттайгаа за ишигэ бичээд за би ингээд магадгүй за донешн нэлгэхтэй та зүгээр юугаараа гүлгэнийх утга дээр нэрээ ч юм уу бичээд ингээд явах юм бол хувь чатаар харьцаад надаас илүү бас мэдээллүүдийг авах бас боломжтой. Магадгүй би илүү их тэдгэр хүмүүстэй цаг гаргаад наривчлсан мэдлэг чадвар, ур чадвар болон арга барилаас харамгуулцах болно гэдгийг бас дулах хатаатай байна. За тэгээд анхаарал тавьсанд маш их баярлалаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзцагаая. Түр баяртай.